Тэгээ 3 сарын 9-ний өдрийн мэндийг хүргэе. 10 ч билүү 9 ч билүү. За, Эхнэйт Плазагаас live хийж байна ээлжид. За, энэ 106 дугаар лангуу байна. За, энэ 105 байна. Барилгын материалын дэлгүүр 11:24-өөс мэндчилж байна. За, ингээ өнөөдөр та бүхэнд зүгээр л та бүхэнд хэрэгцээтэй зүйл байгаа бол эндээс ирж аваарай гэж live хийж харуулж байна. За, энд ингээд бээлийнүүд байна. Метрүүд 3 5 метрээрээ байна. За, энэ нөгөө нэг юу индикатор юу тэр хэмжигч байна. Тусгай түлхүүр байна. Газын хушуун гэж байна. Аа, мөн тусгай түлхүүр байна. За, энэ гипсний отог байна. Ийм хаач байна. За, ийм шоудхан түлхүүрүүд байна. Мөн панцоос байна. За, ийм дугуйн зоож байгаа шүү. Бас ийм өргөдөг зоож байна. За, энэ 505 байна. Тэнд 401 байна. 401 гээд цав супер цав байгаа. За, энэ нөгөө нэг силикон татагч байна шүү. За, энэ манай тэр бас нэг ийм тусгай түлхүүрүүд байгаа. Ийм нэг янз байна. Бас нэг ийм нэг янз байна тусгай түлхүүр. Double side байна. Бууз бол нөгөө нэг будааг шагсны жигнүүрийн биш ээ. Бууз будааг шагсны нөгөө залгуур байна шүү. Газ шүү байна. За, тэрүүгээр хутга байна. Энэ хутга хэрэглэгч аягүй сайн юм билээ шүү. Энийг манайх хэрэглэдэг аягүй сайн автомат хэрэглэгч байгаа. За, тэгээ энэгээр бол нөгөө шар ногоон цавхнууд биш үү те. Энэ одоо скотч байна. Решетк байна. Шингэн цаасны скотч байна. Решеткүүд юм 3 4 байгаа. За, мөн канапууд байна. За, энэ нөгөө нэг барилгынханд хэрэглэдэг дээ нэг шанав тогоо. За, энд болохоор нойлын зүлгүүр байна. За, энэ чансаа тэр харагдаж байна. Энэ болохоор төмрийн хөрөө байна. Хаалганы нөгөө нэг баригч төмөр те. За, энэ самурай хөрөө байна. Тэнд бас юм цоожны гол бас байна. За, мөн ийм нөгөө нэг юу байгаа. Одоо нөгөө нэг ийм тавилга мавилганы засвараар ингээд хөндлөлтөөр орж өгдөггүй өрөм байдаг шүү дээ. Тий. Тэрүүгээр одоо тэр өрөмийг одоо ийм тавилганы өрөм гэдэг юм даа. Тэгээд тавилганы хошууч гэдэг лүү дээ. Одоо жишээлбэл ингэж л өрөм гэхлээр чинь чинь ийм тэгшин болохоор болохгүй бол энийг хийж байгаа л өрөмдүүд хадаас энэ хад чинь шүрүпэн тогтоож гэсэн үг. Шүрүпний ийм юу байгаа шүү. За, тэр Кений өрөө байна. За, энэ зүгээр ингээ бахинууд байна. Өөр сонирхолтой юм гэвэл одоо энэ тэр математикийн бодгонууд байна. Тэр дээгүүр смарт юу байна. Активгүй байна смарт. За, энэгээр болохоор ингээд грилнүүд байна. За, энэ силиконууд байна. За, энэ нөгөө шүршдэг цав чинь энд байж билээ. Мөн кнафын ролл цаа энэ их сайн цаас байгаа. За, энэ нөгөө нэг юу вэ? Жижигхэн кноп машины 720-той. За, тэрүүгээр double side-ууд байна. За, тэр нэг бодгонууд чинь байна. За, энэ алтан шар 300 өнгөтэй одоо нөгөө янз янзын хүчит урсгалтай янз янзын үг мөгчдөг яг ийм алтан бронзон ийм бодгонууд байна шүү. Бирээр буддаг. За, энэ нөгөө нэг хан юу вэ шүү дээ. Бетоны буу байна. Хоёр төрлөөр ийм хоёр байгаа. Цаана ингээ сум нь байна. Сумнаас хоёр янзаар байгаа. За, энэгээр ингээ чойжнууд байгаа шүү. Нөгөө чойж нь нугаснууд чойжнууд эсрэг талын 106 дээр байгаа. За, энэ кнапны шүрүпнүүд байна. Кнапны шүрүп. Кнап шүрүп гэх нэг ийм шүрүп гэдэг тий. Энэ нэг хоёр янзаар байгаа шиг байна. За, энэгээр бол нөгөө хамгаалтын уутнууд байна. За, энэ бас хамгаалтын байдлын нөгөө нэг тор байдаг. Тэрүүгээр бол бас байна. За, энэ нөгөө нэг цаав лаан буу гэдэг лөө. Тэрний одоо нөгөө нэг сум гэдэг лөө. Тэрний энэ байна шүү. Лаан бууны лаан сум гэдэг. За, энэ ингээ алхахадаа сүх мөх гэл бүгд л байна дөө. Энэ дугаар бол гэдэг. Энэ хаач төмрийн хаач байна. За, манайх бас ийм торнууд зарж байгаа шүү. Ийм торнууд, байшинд торнууд, ийм дундын цагаан гэсэн ийм торнууд байна. За, энэгээр ингээ багцлагчнууд аа бас энэ судалтай цэнхэр, судалтай улаан гэсэн торнууд бас зарлж байна. Хүний хэрэглээ. За, мөн нугас завсарлагч нэг ийм байдаг шүү дээ, тий. Ийм байгаад байдаг шүү дээ. Нугасны нүх нь одоо ингээ томдоод эвдэрсэн бол шинээр нүх гаргаж ингэж хийдэг. Тэгээ энэ нугасанд хийдэг. Тэгээ энэ нугасанд хийдэг ийм бас шинээр нугас зоогч ийм төмөр автом байна. За, энэ 105-ийнх бол ерөнхийдөө нэг иймэрхүү байна да. За, ингээд тэрүүгээр газнууд зарж байна. За, энэ бол хөөснүүд байгаа тий. Манайхан за энэгээр ингээд шпатлын янзаараа багс байна. За, тийшээгээ 106 руу явъя. За, 106 руу ирлээ. За, энд бол одоо ийм хажуу парны будаг будахад ийм ташуу ийм багснууд байгаа. За, мөн ийм ухаалаг зүйл ийм юунууд байна. Тэ хошуунууд байдаг шүү дээ. За, энэ нэг цахилгааны утас тасдагч байна, бахи байна. За, энэ бас хэрээ хонь шуутга бахи байна. Энэ шуутга байна. За, энэ нөгөө газ магниттай хошуу байна. Энэ зүгээр энгийн хошуу байна. За, энэгээр бахинууд байна. За, ингээд манайхан ийм зүйлүүд мөн вилкүүд байгаа шүү. За, энд ингээд өргөн нарийн скотчнууд байна. Мөнгөлөг скотч байна. За, энэ зүгээр нэг хэвийн скотчнууд байна. За, энэ наана байна шүү. Энэ бол жижиг нь байна. Double side. Энэ бол харин том нь байна. За, тэгээ энд болохоор ийм цахилгааны лентүүд байгаа шүү. Төрөл төрлөөрөө байна. За, энэ кнопны цаас байна. Өргөн нарийн скотч байна. За, энэ нөгөө нэг хамгаалтын хуулга байна. Будаж мудахад хамгаалт. За, энэ болохоор Пепсний отоо байна. За, энэгээр ингээ вилкүүд байгаа шүү. За, бүх төрлийн шүрүпнүүд бол танд байна. Шингэн адаснууд байна. Мөн карбюратор цэвэрлэгч, мөн шүртдэг цагаан будаг, мөн цав гарлагч байна. За, энэ тогстой. Тэгээ энэ зүгээр нэг ийм хөөснүүд, энэ сайн Германы бас нэг сайн хөөснүүд байна. Тэгээ цоожнууд бол ингээд олон төрлөөр байна. Энэ цоожнууд ингээд. А Б цав байна. За, мөн төмрийн цав байна. Ногоон шар цав байна. 401 гэд байна. Обоон цав байна. Силиконууд байна. За, энд ингээд багснууд байгаа. За, энд ингээд хошуу байгаа шүү. Хошуунууд байна. За нэг иймэрхүү байна да..